Ер нь жоо амьдрал нэг хуурамч болоод дүр эсгээд ч юм уу нэг хата харагдах тал руугаа л болоод ирэхээр цаадах амьдрал маань ерөөхдөө үхмэл нэг тийм худлаа болоод ирд юм лөө гэж боддог тий. За тэгээд миний ани бас нэг сайхан чанар нь болохоор маш сайн аав. Одоо олны танил байна. Олон сайхан хүмүүстэй уулзаж учирч байна. Одоо тэгээ ямар вэл яаж явахч болох болцоо бол миний анд байна шүү дээ. Хизээч тэрийг ашиглаж байгаагүй. Хизээч тэр нь шунж байгаагүй. Тийм өөрийн гэс нэг үзэл бодолтой өөрийн гэс нэг юм бодсон юм байдаг. Тэрнийхээ төлөө л нөгөө одоо хүнийг л янз бүрээр байлгаж болно гэтэл цаан бол тийм биш. Бүр тэр би тэр ховор чанарын бүр нэр үнэлээд баршгүй байдаг шүү дээ. Магтлах сайх юм аа. Бидний үед чинь 70 80-аад онд дурсгалын тэмдгийг эсвэл сургууль төгсгөхөд ийм зузаан тэмдгийг эсвэл зүгээр эсвэл бид нар дуугаар бичэн дуугаар хин гоё дуртай дуугаар шүлгээ бичээрэ зурга зураарэ гэх. Манай гэр бүлийн маань надад айгүй том нэг хуудсан дээр өөрийгөө зурсан бололтой толгой зурчаад амнаас нь ийм үг хэрсэн. Хайр минь чи минь хаяа өнөвэ. Хаан хайр хаанаас ирдэг юм бэ? Им үг бүтсэн, хоёр хүн үг бүтсэн баг. Тэгээд би тэрэнд эцэнэ үнэхээр намайг хайр гэж байгаа юм багтаа, хайрлж байгаа юм багтаа. Гэр бүл болё гэж бодоогүй тэр чинь бидний үеийнхэл нөхөрлийн нарц байсан. Тийм ээ. Тэгээд айгүй гоё утгын хүмцэгтэй өндөр нуруутай мундаг гоё чээж ханхартай сургуулаас хамгийн хөөрхөн нь мэсэн болохоор айгүй хурдан цонгож аваад гэрэлсэн миний буруу юу? За баяр. Хин нэгэнд өгч бай хамгийн сайхан бэлэг бол мартагдашгүй дурсамж хайрлагдаж бай мэдрэмж.